Тэнгэр бурхан сахиусан нарын одоо зарилгыг сантаан одоо Монголын ард түмэндээ болон дэлхийн хүндрэлтэнд сонордуулах гэж байна. Эрэхэд дээд мөнх Тэнгэрийн сан оршива омо хохомомо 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 Өнөл хүндэд мөнх Тэнгэрийн сойро хамгиндэд мөнх Тэнгэрийн сойро хүндэл хүндэд мөнх Тэнгэрийн сойро Эрдэндэд ерэн исэндэнгэрэн сойро алтан нарын чалмын сарнж Тэнгэрэцэг төмөрөгөлт Богдоо язгууртаа орч хамдалтаа хан язгууртаа хандэнгэрэцэгдэж ордоч нүүвэ Алдарсан арын билэг тавьж хамтэддэний тээчээ гүргмүүвэ Тэнгэрэцэг даа хэлмэгэч тээт миний нэрэгсэн хүмбэй наасар чамсан сойрохо Хөрөнгөрөө чуусын дундаа сүржүгнэн дугруу хлүглүглэн өвч өвч таасын дарын өвч Бачуудад цуугаг дарын өвч тэнгэрэцэг чам югаан дахин залбирму Мингуны мингуны мингулсан өвч мингун бүлдөө засан өвч Түмдөмнийг түмлэн өвч дүүхэн болоо засан өвч Тэнгэрэцэг чам югаан дахин залбирму Нарындын мөртөө солцооч нарындын нутгийг утвалж тэнгэрэцэг чам югаан дахин залбирму хатуулыг утаж хар тайсныг хуйг үлгэж халархаа зүсгийг атвалж тэнгэр таныг дахин залбирму энэвэ тэтгэж чимэг зовлонго сангижруулж эрдмэсний аюула цайлуулж эцэг дэнгэр таныг дахин залбирму Хулгайд дээр ховдгийг яллах хордын шумуусыг нумаар ангижруулах тэнгэрэцэг даныг дахин залбирму. Хямралтан тэмцэлтгийг дээр кайдамыг нь даслуу түдгэр аюулаас нь ангижруулах тэнгэрэцэг даныг дахин залбирму. Ноён гүндөө ноонон мөхнөр цүүлэх чонон далаамит толзон дөрүүлэх чхоон гүндөө халунаар цүүлэх чамыг хөлсон дөрүүлэх тэнгэрэцэг даныг дахин залбирму. Гангачгасан галуулж халуусан аюулаа сангижруулагч тэнгэрэцэг даныг дахин залбирму Атгуус малын нэсэг жараадан жин аюулаа сангижруулагч тэнгэрэцэг даныг дахин залбирму Атгуус тэнгэрийг нэрлэж чам насыг нүрцгэж адын шумуусыг дэрэгч атаа дэнгэр даныг дахин залбирму Хэч тэншгийг нэрлэж хэшиг үйний дэлгэрүүлэгч хэрцгий шумуусыг дэрэгч эцэг дэнгэр даныг дахин залбирму Явдал хөргийг нүтээх жалан аюулаа сангижруулах тэх шиг гэшиг югаан дэнслгүүхт Тэнгэр мэнэх нэх мөргүүс бүчэл үгээсрүү тэргүүндэн долгаа дээрэн сайтар үршөөгч Тэнгэр эцэг даныг дахин задбарсны бүчээрүү түнэг тэргүүндэн хамаг гачрүү сонай мүлүсэн хадуд Арун замаан бэйны гару чулын дэлгүрүүлээ талуа сонсан гүсэн мүхэн орын өрін сайрух Хангармас дэцэг даныг бэйн гэшиг таныг арун зүгөө сарүчэл Арчин дэлгэрэ дөрөндөн намын гацгаар чаанч утвас Өмнөөсөн нүгтэн ар чаанаасын даган өгч Буйн дан дэлгэрэн дэлгэрэг үлтгэ Хурээ! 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 За ямар ч байсан ингээд сая бол тангар гөргөх ёслоо хэдүүлээ сайхан дүүргэлээ Өнөөдөр бидний хэд нөхдүүд бол нэгэнд эдээ тусгаар тогтнолын төлөө гэж байгаа бол Бид нар нийлээд Монголын тусгаар тогтнолын төлөө нэгдэл гэсэн энэ яг нь нэгдлээ зарлж байна. Монголын тусгаар тогтнол зүрх моцог зүрхнийх нь гүнд нь гавхан болгоныг тийм ээ. Монголын хувьд л одоо цагаан тий анхаарлаа зүр сэтгэлээ зөрөх цаг болсон гэдгийг бид нар хэлж байгаа маа. За нэгэнт одоо тусгаар тогтнол гэдэг хөдөлгөөн бол бас эртний явц байна. Тийм болохоор бид бидний хэд нөхөд бол Монголын тусгаар тогтнолын төлөө үйл хэрэг зайлшгүй зорилохоос урахгүй мохгүй гэдгээ тунхсан зарлж байна. Монгол улсынхаа төлөө энэ тусгаар тогтнолынхаа төлөө би урвахгүй, ухрахгүй, мохохгүй гэдэг би андгайлан тангаралж байна. Монгол улсынхаа төлөө мигмэр баяр миний би урвахгүй, ухрахгүй, мохохгүй гэдэг батлан тангаралж байна. Монгол улсын тусгаар тогтнолын төлөө ан тулгын миний би ухрахгүй, урвахгүй, мохохгүй гэдэг батлан тангаралж байна. Монгол улсын тусгаар тогтнолын төлөө урахгүй, урахгүй, мохохгүй гэдгээ батлан дангаргалж байна. Үгүй! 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 Үг
хуучин захаас иш шулгаж өн мөгөд хадгалагдсан их зэрлийг сэргэж инх голомтыг батраа гэж тан дээр ирлээ бид гэж энэ үн эртний домог байгаа бол энэ цаг үед энэ домог хэрхэн амилсан бэ гэвэл 2010 онд гал үндэстэн холбоо байгуулагдсан байдаг энэ бол төмөр бар жил. За тэгэхээр энэ бар жилд тэд нар эвлэлдэн цуглаад ийм ийм аюул нутаг оронд минь төр төмөнд минь нүрлээ. Одоо тэгэхээр зэрэг энэ тэнгэрийн зарлигийг их зарлигийг сэргээж бид хөдөлё гэхэд төрийн номын багш нь буюу Монголын төр төсний онлыг зааж сургагч их багш Даштуржийн Банзарагч хэмээ хүн 2018 онд бүх юм хөдлөх юм аа. Хөдөлгөөн дээр хөдөлтөх хөх монголчууд 2018 оны нохой жил хөдлөх юм аа гэдэг зүйлийг 2010 онд гал үндэстэн холбооныхан тэлсэн байдаг. Бидний шиг төрийн зурхаан ёсгүй. Ерөөсөн дээр ахнасаа 2018 онд эхлэн гэсэн 18 онд эхэлсэн үү гэсэн. Бид одоо эхнийхээ эхлэлийнхаа ер нь аль эхлэл өнгө сурсан гэж чинь дорож 3-9 сар буюу 27 сар гэж хэлдэг. Орчин үеэр бол 10 дор 3 жил гэсэн. Тэгэхээр бид 18, 19 сард энэ 3 юм дуусч байгаа та. 2018-д юугаар эхэлсэн гэж та үзэж байна? Угаасаа ахнасаа бид хоёр сайн мэдчихдээ аль 10 онд тасан үст. 18 онд эхэлнэ гэж. За ингээд 2018 оны нохой жил за одоо хөдлөх цаг боллоо гэд ингээд гал үндэстэн холбооноос гал үндэстэн холбооны удирдлагын зөвлөлийн гишүүн Энх Баяр болоод Алтан Цэцэг мөн миний биеийг их хааны нутагт томилсон байдаг. За одоо ингээд шин төрийн шав тавих ийм том их үйлийн хэрэгт та бүхнийг зарлаа. Энэ бол мөнх төрийн их үйл хэрэг юм а гэд ингээд төр төсны зурхаан дагуу энэ цаг үеийн ирлээ гэд бидний 2018 онд их хааны нутаг руу илгээсэн байдаг. Тэнгэрийн зараалаар гээ бодчихлээсэн тэгээд бүх юм л цаанаасаа зөвхөцүүлэгдэад байгаа юм шиг. Тэнгэрийн зараалаар цаанаасаа зөвхөцүүлэгдэад бид нар голомт нутагтаа хүрээд иржээ. Тэгэлгүй яах вэ? Яа. Тэнгэрийн зараалаар гэдэг нь бид нар яах аргагүй нөгөө шин төрийнхөө шав тавих үйл гэсэн чинь голомт нутаг дээр хүрээд жинхэнэ унган нутгийн ард түмэнтэйгээ энэ ажлаа маш идэвхтэй ярьж байгаа. Бас юу юм бэ? Бид нарыг бодох юм бол нутгийнхан үрч хилөө гол ус голгоор байлгтаа ийм болох гэж ямар ч байсан их илүү орлох хийсэн байна. Төр төсны багш маань төр төсны зурхайгаар он цагийг хэрхэн тооцоолж бидэнд юу сургасан бэ гэхлээр зэрэг яг л бид 18 он гэж. Өө энэ би яа тодорхойлсон биш ээ багш л байсан юм. Аа за. Чи хоч шоу чи яг гэж. Тэр чин дахиад жил төмөн хотлон хоч ноёд төлөв дахиад жил газар хөдлөх гэдэг чинь би ямар ноён биш ноён мутгатай чи би мэдэхгүй шүү. Тэгээ багш бол хоч төлөв гэж хэлсэн. Тэгэхээр чи би тэгэл ямар ч зөрөөд ямар 11 онд одоо хөдлөх гэж хэлтээ биш. Гэтэ би төвчлөө үтээс мөн хэлсэн. Надад тамиг сайн ч юм би их дуулахдаг. Би ер нь их дуулахтай. Тийм болохоор 18 он хөдлөх юм лээс. Гэтэл 17 он чинь гахаад тааж байна шүү. Юу гах тааж байна шүү. Тэрний хэрэг дөрөв гал жил яваад. Гал хулгам жил юм, гал дахиад жил юм, гал морь жил юм. Тэгээд гал туулах жил юм. Яг болон гал туулах жил. 2017 он гал дахиад жил байж тээ. Гал дахиад жил байхгүй. Аа эхлэх ёстой жил нь байж тээ. Харин тийм удаад над хөрсөх баталгаа чинь зэрэг гажирж штэ. Mm. 2017 оны гал дахиад жил ямар дохио тэмдэг үзэгдсэн бэ гэвэл Их Монгол улсын ялалтыг тэнгэр тохиолон үзүүлсэн тэмдэглэлт өдөр Монгол ялан уриатай халт Магин Бат тулга ерөнхийлөгч шин сонгуульд ялалт байгуулж ялалтын тэр баярыг хамаг Монгол даяараа тэмдэглэн халах монголчууд ялалтын талбайдаа үй олноор цуглаж өглөөнөөс үдэш хүртэл дөрөнгө хөгжилдөв. 18 та бид нарыг одоо өвөгдөхийн үгийг сонсноо хөөхөн өвөгдөө сонсноо гэж тэнти эзэн төрөө явуулчихсан. Тэр нь шүүмэжтэй. Их үл улаан тэргэл өдр ихэлдэг юм а гэж байгаа. Нэг юм нэг юм гэх юм байна. Маш том байна. Хэрхийг тэнгэр мэднэ гэж. Аха. Бид өөрсдөө юм хийх гэсэн л та.
хүнэр цанаас нэмрээд. Бидгүүрийн өвгдийн хөхөөгдийн нутаг дотч очиж өвгдөөсөө тийм ээ ямар нэгэн үг сонсож өвгдийнхөө үгийг сонсож цахим болсон гэж явж байгаа энэ аялал маань ч гэсэн бас цаанаа нэг хүчирч ялцсантай байжээ. Бүр засаг нь хөдлөхгүй бол бид одоо ташууртайгаар хөдлөе одоо үгүй яах вэ? Энэ бууга бариад хөдлөх нь араа болоогүй ташуураа бариад хөдлөе. Одоо тэгээд энэ хөдөлгөөндөө төх монголч нь хөдөлчлөө шүү дээ. Хөдөлцөө. А тэгээд энэ хөдөлгөөн чинь тэр гайхалтай огцом хүн төрөлхтний дараагийн шинжлэх ухааны тэр ур хариу дагуулад орох тэр том эргэлтрүүл шууд аваад орох энэ утгаараа жинкнээс хөдөлгөөндөө төх монгол гэдэг чинь гарч ирж штэ. За ингээл нэгэнт л хөдөлцсөн бол монголчууд хөдөлцсөн л бол яадаг вэ? Заавалчгүй гайхамшигтай өөрчлөлтэй гарч хүн төрөлхтнийг бишрүүлж яадаг баг. Тийм тийм. Тэгэхээр зэрэг тэр хүн төрөлхтнийг бишрүүлэх үйл ажиллагаа маань эхэлчлээ. 2018 он өөр ямар онцгой үйл явдлууд болсон бэ гэдэг мөн жиштэн олон нэвтрүүлэг болж тэмдэглэгдсэн байгаа. За энэ тодорхойг тоомлон өрөхөд 2018 оны 3 сарын 8-нд миний хувьд мөнгө тэнгэрийн зарлаг гэж ийм нэгэн зарлагийг хүлээж авсаа. Үнэхээр ч яг энэ он цагт тэгвэл энэ Алтан дээд үнний аялгауны судар судлаачдын чуулгуулцлт болж тэн дээр миний бүй мөн байсан тохиол болсон. А энд тэр Эрдэмтэн Баатар гэдэг хүн 1000 жилийн дараа анх удаа Тэнгэр гэдэг байгалийн бодит хүчин Монгол нутагт буусан. Сая 18 он жил болсон гэдэг Тэнгэр буусан. 1000 жилийн дараа анх удаа Тэнгэр гэдэг байгалийн бодит хүчин Монгол нутагт буусан гэж бид ингэж ойлгож байна. За тэгэхтэл 2018 оны 11-12 дугаар сард энэ улсын хурлын даргаыг суудлаас ногцруулах ямар том хөдөлгөөн болсон бэлээ. Тэгэхээр зэрэг энэ бол үнэхээр тэр тэнгэрийн зарлаг, тэр эрдэмтний тооцоол үнэхээр тэнгэр буусан энэ үйл явдал үнэхээр болжээ гэдэг зүйл бол тусгайлан тэмдэглэгдсэн байгаа. За тэгэхээр энэ дээр юуг анхаарвал миний хувьд юу хэлмээр байна вэ? Тэгэхээр зэрэг одоо ингээд Тэнгэрийн зарлаг буугаад энэ эцэн хаан тун утгахгүй залрах нэ. Тийм учраас их овоогоо их Монгол төмний эв нэгдэл одоо ингээд эв нэгдлэн баттахъя гэд ингээд энэ зарлигын дагуу бид нар хөдөллөө гэхэд хаанаас тэр эв нэгдлийн чуулга их хуралдай маань хаана болох вэ гэдгийг зарлигийг энэ 2018 оны энэ зарлиг дээр буусан байгаа. Тэрний үүх гэхээр бурхан алдун хайрхны ингэрвэлд барьлах дээд цагаан арал бол Монгол төмний өн эрт цагаас өс хонзон эвдрэл хагарал элдв юм а цайруулж байсан их эвдрэлийн газар юм а. Дээр үед бол ураг овгүй тоорондоо ингээд өсөнд байсан болчихсон байж байгаа үедээ тэгээд дээд цагаа арал дээр очиж тэр нөгөө өсөө тайруулж дээд одоо нийтдэг бие биенээ одоо тойоодаг эмхэрдэг ийм л одоо утга учиртай газар байхгүй юу. А тэгээд тэр дээд цагаа арал дээр бол битүүсийн одоо өвөгдөлтийн бүх одоо ураг удмын онгодууд маань нөгөө чуулдаг нэг ясны. Тийм учраас энд их Монголын овоог босгох хэрэгтэй. Түүний тулд бүх Монгол төмөнд энэ их эзэн хаан тун утгахгүй залрана гэдэг энэ сургийг бүх ард төмөндөө дуулгаж ингээд бүх ургуудмын овгийн тэргүүнүүд улаашнаар онгодуудыг энд урин залж хуран чуулаа гэдэг ийм зарлигийг болгосон. Таноодан зэрлэгцэн амай! Бухур бутмийн онгодоо, бухур бутмийн удаасар, бухур бутмийн овгийн тэргүүнүүдийг өрөндөө чуун чуулгатаа! Энэ зэрлэгийг төмөн олондоо ёсоор нь түгээх нь зүйтэй гэж би улааш нартаа сануулгах гэж байна үгээрээ. За ингэснээрээ
ингэснээр юу болох вэ гэхээр зэрэг одоо нэгэн дахиад тэнгэрийн зарлаг буусан байгаа те энэ эвлэлтэн нэгдэж босох цаг ирснийг дуулгасан энэ тэнгэрийн зарлаг хаана бид нар энэ эвнэгдлийн чуулганаа хийх вэ гэхээр зэрэг яа харахгүй бурхан алдуу хайрхны өмнө барьлах дээд цагаан арал дээр хийж таарах гэдэг юм. За яагаад вэ гэхээр зэрэг монголчууд бид чинь дээд тэнгэрийн орноос бурхан алдуу уулан уулын онон мөрний өвөнд анх буусан ийм дам өгтэй нуус төвчөө маань ингэж эхэлдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо бид нар хүн төрлөختний шин түүхийг дахиад эхлүүлэх гэж байна. Тийм учраас тэр үүлэн эхлүү тэр их үүлэн эхлүүлэх их хуралдаа их чуулга маань яа харахгүй тэр бурхан алдуу арихны тэнгэр бэлд барьлах дээд цагаан арал дээр болж таарах юм а. Яагаад гэвэл тэгээд Монгол төмнө нэгтгэх дээд цагаан арал дээр босч ирэх Монголын овоогоо сэргэн босход энэ жил бол нэлээ их үйл ажиллагаа явагдана. Тэгээд 6 сарын 22-нд бол нийт Монгол Улсын Гаруулын бүх ургуудмуудын нэгдсэн их том тайлгах цохон байгуулахаар бид зорж байгаа. Гадаад эндээ бол ингээд энэ далуудыг бол энд ирээд өөрснөө бол бид төсөөр зорж ирээд ингээд төрж байна. Тэгэхээр бид төсөөний сайхан үйл ажиллагаа тэгээд Монгол хүн болгон одоо өөр өөр хөлтөл зүхээрээ Монголын овоон дээр ингэж нэгдэж хамтрах юм бол бид төс цаашаа их том нэгдлийг бий болгож одоо Монгол үндэстэн хэрхэн яаж нэгдэж чаддгүй а нэгдэхээр ямар их хүчтэй хүчрэх болдгоо гэдгийг л бидөөс дүгрөөжтэй болон бүгдэдтэд харуулах тэгээ таг нь одоо ирсэн байна. За бурхан алдуу арихны маань дээд цагаан арал дээр Хөмгөлөн овон дээр уул сорон ард түмнээ гэж бодсон хувь болон за бүлэглэлүүд одоо төрийн бас байгууллагууд маань бүгд хуранч уулж өөрсдийнхөө эх орныхоо төлөө болон үр удам зүүн олныхоо төлөө хийсэн тэр үйлээ тайлагнах цаг нэгэнт болжээ. Бүгдээрээ дээд цагаан арал дээр ирж ард олон болон өвөг дээдтэй тайлангаа тавьцгаая. Чингис хааны язгуур дээд тэнгэрээс заяад төрсөн бүртгэчин Амарлын хамт тэнгэр талай хатан зэрэг онон мөрнийх бурхан халдан ууланд нутаглаж домог ингэж эхэлдэг. Чингисийн Монгол хэмээн даян далдраанд дуурсгсан манай Монголын гарал үхсаа ийм түүхтэй. Харин энэ домог эдгөө цагт хэрхэн амьдсан түүхээс энэ удаад цугс дурдна. Дээд тэнгэрээс заяад төрсөн бүртчин гоомарлын залгам чалаа энэ цагийн 33 толгой өрсөн. Бурхан халдуун хайрхны өвөрвэлд орших дээд цагаан гарлыг зорин очиж их Монголын эртний их овоог сэргэн босгох тэнгэрийн оноолтод үргэн гүйцэтгэхээр цуглаад байна. Их Монголын ургуудмын нэгдэл гэдэг танай хамт олонтой миний хувьд 2017 онд анх уулзаж энэ танай үйл ажиллагаанд 2017 оноос нэгдэж явж исэн. Тэгэхэд бол үнэхээр яа харахгүй та бүхэн тэр цаг агаарын ямар ч хүнд хэцүү байдлыг юус харгалцдаггүй явд юм билээ. 17 онд чинь би анх 12 сар төлөө явах гэж байгаа чинь Тэнгэр аймаг гээд зарлаад байхад би яг өнөө нарт айсан байхгүй ийм аймаг зарлаж байгаа читэр чит явна гэдэг байхыг хайгад татуулсан та нар бол дажгүй яваал ирсэн. Тэгээ 18 оноос хамт явсан. Тэгэхэд бол үнэхээр яа харахгүй сар болгон шүү 33 нар тутамд гэхдээ чинь сар болгон биш дээ. Тэр тахилгыг гаргаад ингээд хэдэн хүн бол яа харахгүй үнэхээр чин сэтгэл зүрхээрээ яваад байгаа бол миний сэтгэлийг маш их хөдөлгсөн. Тэн чим л өгчтэй юм л да. Биднес бол энэ эртний цаг үеэс бурхан алдуу арихна тахихтаа тэр дээд цагаар л тахдаг байж. Одоо манай халуун цусдын хувьд одоо нэг зарлаг тэнгэрээс зарлаг буусан гэдэг нь бүгд явж байгаа л та. Аа тэгэд энэ 6 сараас хойш бид нарт хуцаа байхгүй болчоод юм гээд өөрөө бол тэр зарлагтаа маш итгэл үнэмшлээ явж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо ингээд юм туйлсан дараа туйлтанд болчихсон энэ айхтар үед өөрөөр хэлбэл хагарал эвдрэл хагарал айхтар болчихсон яг энэ үед тэнд бүх юм цайрдаг ийм байхалтай газар гэдэгж штэ. Тэгэхээр чинь энэ та бүхний энэ явуулах үйл ажиллагаа өнөөдрийн хүртэл олон жил бас энэ үйлийн төлөө зүтгэлээ штэ тий. Энэ үйл бол яа харахгүй одоо яг энэ цаг үед бол хамгийн чухал үйл бол санагдаад байна надад. Яг нь 2013 он тэр бурхан алдуу арихны одоо бусад даван дээр тэр их хайрхны онгодуудыг олж одоо энэ зарлиг авсан. А тэгэд энэ зарлигийн дагуу үйл манд хийгдэж байгаа.
бурхан халдун хайрхны бараа тодхон харагдах дээд цагаан гарал нь бол их Монгол улсын оюун санааны эвнэглэлийн төв цэгн байжээ. Монголчууд оюун санаагаар эвлэлд нэгдсэн цагтаал сая урдийн адил хүч хөргөж мандахт бол их Монгол улсын дахин сэргэн мандлын төлөө Бэгсжив зайрын тэргүүтэ их Монголын ураг удмын нэгдэл төрийн бас байгуулгын хамт олон 2013 оноос тогтмол үйл ажиллагаа явуулан өнөөдрийг үргэлжлэв. Хотго тавилгүй мах идэж хондго тавилгүй арх ууж байна. Хондго дээр бас дээр бас дээр бидний үүсвэ.